тэр жиргээтэй холбоотой асуултанд хариулдаг юм. Энэ 2021 онд одоо үүлдэгдсэн хэрэг байгаа. Одоо прокурорын байгууллагад хэрэгэ шилжүүлсэн шүүх рүү шилжих шатандаа явж байгаа. Энэ гадаадын хөрөнгө оруулагч концесс эзэмшигч иргэнийг Улаанбаатар хотын төвөөс автомашинд нь 2 хүн сууж Улаанбаатар хотын зах руу гарч ирээд тэр хүнийг эрхчлөөнд нь алдаж зодож за улмаар концесс эзэмших эрхээсээ татгалцахыг шаардаж гарын үсэг зуруулаад за түүнийг энэ ордны шуудангаар энэ концесстэй холбоотой байгууллага руу оруулсан ийм асуудал байгаа. Энэ хэрэг шалгагдаж байгаа. Замын концесс эзэмшигч компанийг концессийнхаа эрхээс татгалцахыг шаардсан. За энд бас гадаадын хөрөнгө оруулагч иргэдээс гадны иргэд бас энэ иргэд давхар холбогдсон шалгагдаж байгаа. Зөвөр би энийг өдрийн сонд өгсөн ярилцлаган дээр дурдсан. Бид иймэрхүү байдалтай гадаадын хөрөнгө оруулагчдын эрхэнд халддаг тийм ээ. Гадаадын хөрөнгө оруулагчдыг айлгад сүрдүүлдэг, Монгол улсад орж ирэх эрхгүй болгодог ийм одоо зүйлүүд энэ өнгөрсөн 10 гаруй жилийн хугацаанд бүр хэрэг сэтэрсэн. Ер нь ерөнхий сайдын нэг том барьж байгаа бодлого бол энэ эдийн засга бид нар яаж өөд татах вэ? Эдийн засга өөд татахын тулд бид нар сая шин сэргэлтийн бодлого гаргасан. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд тодорхой салбарууд дээр гадны хөрөнгө оруулалтыг бид нар яаж татаж ажиллах вэ гэдэг нь бидний хамгийн том одоо гадаадынханд өгж байгаа гадныханд өгж байгаа том мессеж байгаа. Тэгэхээр бид нар ам ажлын уялдаагаа хангахын тулд гадны хөрөнгө оруулагчдыг өмнө нь хэрхэн одоо дарамталсан, дээрэмдсэн, тонсон энэ юмнуудтайгаа бид нар хариуцлага тооцохоос эхлэнэ л гэж бодож байгаа. Тэгээ энэ хүрээнд тодорхой ажлууд хийгдэн та бүхэн мэдээл өгнө.